Гэхдээ рок сонсдог хүн зүгээр юм нормал ийм ажил хийгээд ингээд хөдөлмөрлөөд бас явж бас болдог л байгаа байхгүй. Бас нэг рок нь ч гэсэн бас ингээд тэ дуртай юмаа хийгээд бас ингээд хөдөлмөрлөөд шít. Энэ бол манай рок ч нэг л ер нь эмгэнэлтэйгээр л төгсдөг л амьдрал л та юм. Харин тий, тэр нь ямар учиртай юм бэ? Үгүй тэгэл амьдралыг хэтэрхий гүнзгий түвшинд ойлгоод байна уу? Гүнзгий философик түвшинд ойлгох, тэгэл ер нь тэгэл гүн гүнзгий амьдралын түвшнийг ойлгоно, хэтэрхий гүн гүнзгий дурлна, дурлал бүтэлгүйтнэ, бүтэлгүйтэхээр гараа хутгална. Тэр эмэгтэй хүний нэр мэрийг нь шивнэ. Гэхдээ яривал аймаар аймаар зүйл байдаг шүү дээ. Танд тийм тохиолдож исэн юм шиг. Гэж одоо тэгэл мэрсэр байсан бас. Тэгэхээр одоо би одоо дэлгэрэнгүй нэг яримааргүй нэлээн далангүй л одоо нэг тэгээд хайш гэдэг. Тэгэл хүний л амьдрал шүү дээ. Тэгэл.